M+ төлөвлөж байна. A year to remember. Номыг бичиж уншсан Нэмэх баярын хулан. Тавин 2-7 хоногийн туршид шин зүйл суралцсан тэмдэглэл. Өмнөх үг. Ном бүтэх шалтгааны тухай. Хүн бүр амьдрал хэмээх энэхүү аяллыг нэгэн ижил гараанаас адил тэгш боломжтойгоор эхэлдэг. Та ямар гэр бүл төрж өссөн, хэр алдартай сургуулийг дүүргэсэн, хэдий хэмжээний туршлагатай байх нь хамаагүй. Гагцхүү өөрийн онцлог шинжийг олж нээсэн, тогтвортой, тууштай, өсөх хандлагатай, бүтээлч сэтгэхүйтэй байхад бүх хаалга нээлттэй. Орчин үед эрч хүч энерги гэдэг мэдлэг мэдээллээс дутхгүй өндрөөр үнэлэгдэх болсон. Аливаа ажлыг барьж аваад дуустал нь хийх эрч хүчийг орчин үе зөв зохистой хийх мэдлэгээс илүүд үнэлж байна. Бид дотроо нуугдан байгаа хүчин чадал, нөөц бололцоог тун багаар үнэлдэг. Үнэн дээр бид өөрсдийгөө хөгжүүлж чадвал супер потенциалтай атлаа ямарваа нэгэн бүтээгдэхүүн, технологи, эд шид, бурхан сахиуст найдаж хүлээдэг. Бид амьдран буй нийгэм, бусдын таагүй нөлөөлөл, буруу зуршлын уршгаар өөрийн төгс хувилбарт хүрч чаддаггүй. Үүнийг засах арга зам бол зөв зуршил, тогтмол тууштай байдал юм гэдгийг Гамма баг үндсэн зорилгоо болгон тогтмол сурталчилдаг үлээ. Тэрж утгаараа энэ номон дээр хулантай хамтран ажиллаж залуусыг өөрийгөө олоосай, үргэлж сайжрах хүсэл тэмүүлэлтэй байгаасай гэж хүссэн. Уг ном нь 52 тусдаа сэдвт богино нийтлэлээс бүтнэ. Зохиолч хулан өөрийн биеэр 1 жилийн турш буюу нийт 52-7 хоног шин зүйл суралцаж бичсэн тэмдэглэлийн төвөр юм. 7 хоног бүрийн сэдвүүд өвөрмөц онцлогтой бөгөөд ихэвчлэн хувь хүний хөгжил, эрүүл амьдрал, сэтгэл зүйн тогтвортой байдалд хүргэх, хорт зуршлаасаа салах мэт олон өнцөгт зөв хэвшлүүд билээ. Энэ бүхнийг 52 тусдаа 7 хоногт хуваан баг-багаар суралцсан ч учиртай. Том зорилгыг бид том чигээр нь шууд барьж авч хийгээд амжилтанд хүрдэггүй. Харин баг-багаар зуршил, буруу үйлдэлээ болох шийдвэр гаргаж байж алстаа том зүйлийг бүтээж чадна. Буудан дээрээ сувг эргүүлээд хэвтэж байхдаа, утсаараа сошиал ухаж байхдаа, ажил дээрээ зүгээр цаг нөхцөөж байхдаа, ганцхан хормын дотор шийдвэр гаргаж, яг одоо зогсох гэдэг сонголтыг хийж чадсанаар бид зорилгодоо хүрдэг. Бид том зорилго тавихдаа хүрэх уулын ориглыг л хардаг. Гэтэл том зорилгын эхлэл зэг уулын ориглоос биш, бидний тухтай буудангаас эхэлдэг юм шүү дээ. Аливааг тогтмол хийх, тууштай байх, үргэлж шинийг санаачлан өөрийгөө хөгжүүлсээр байх гэх мэт амьдралын хамгийн энгийн мэт чадварууд үнэндээ хүний хөгжилд үнэлж баршгүй хувь нэмэр оруулдаг нь амьдралд батлагдсан. Энэ тодорхойлолттой хулангийн бичсэн уг ном нь явцав нийцэж байгаад бид баяртай байна. Бид цаг хэмнэж байж өөрсдийнхөө хүссэн амьдралыг бий болгодгүй. Бид эхлээд хүссэн амьдралаа бүтээж байж дараа нь цаг өөрөө хэмнэгдэж эхэлдэг. Ингээд 52 шин туршилт хийж 52 дахин сайжирсан өөрийгөө бүтээн бий болгоорой. Гамма багийнхан бид үргэлж таныг өөрийнхөө хамгийн шилдэг хувилбар байхад туслах болно. 1-р 7 хоног. Өглөөний хүн болох нь. Үд болтол унтаж үхрийн дуу сонсохоо боллоо. Өглөө би чамайг маш их санаж байна. Өвөл бол хав харанхуй ширээний чийдэн асаагаад хэсэг даарч суудаг. Хот тэр чигтээ унтаж байх мэт мэдрээд ганцаараа гэрээс гарахад автобусны буудлын дээр олуула байдаг тэр хүмүүс. Үүрийн 6 цагаас эфирээ асаадаг хуучин ажил минь гэдэл. Зум бол харин гудам шүүрдэх дуунаар сэрдэг. Босоод харахад гадаа улбар өнгөтэй болчихсон байдаг. Ягч бүрэн мандаад гараад ирчихээгүй байгаа ичимхий нарны туяа. Өглөөтэй холбоотой бүхнийг санаж байна. Үүрийн цагаан гигээ дөнгөж мандаж байгаа тэр улбар уяаг хамгийн сүүлд хизээж харсан юм бүү мэд. Дандаа л баг үдийн алдад орноосоо босдог боллоо. Тиймээс хамгийн ихний 7 хоногийн турш хийх зүйл нь эрт босох юм. Тэр дундаа байгалийн цагаар амьдарч, үдшийн 12 цагаас урьдан унтаж, өглөө 6 цагаас өмнө босох дүрмтэй.
Эхний өдрүүдээс л шууд бүтлгүүтэлтэй нүүр туллаа. Ялангуяа өвөл байгааг хэлэх үү. Өглөөд 8 цагаас өмнө гадаа харанхуй байх тул биеийн сэрэх тухай бодохыг ч хүсэхгүй байх шиг байна. Хүний урманд өглөөний сэрүүлгийн унтраснаа ч санахгүй байна. Миний биеийн санах хойд ийм тохиргоо огт байхгүйтэй холбоотой бололтой. Би усанд сэлж дугуй унаж сурсан шиг өглөө эрт босхийг бие махбоддоо сануулчихсан бол асуудал үүсэхгүй байх байсан баг. Тэгэхээр 7 хоногийн туршид эрт унтах, эрт босох тал дээр тасралтгүй бүтлгүүцсэн хүний хувьд өөрийнхөө олж авсан зарим нэг залтай аргуудыг жагсаая л да. Мэдээж дасгал хөдөлгөөн хийх, эрүүл хооллох, орой эрт харих, заавал босно гэж толгойдоо бодох гэх мэт зөвлөгөөнүүдийг та бүхэн хангалттай л сонссон баг. Үдшийн хамгийн сүүлийн төлөвлөгөө чинь халуун ванн твтэх байг. Ваннд орж биеийн температураа дээшлүүлээд буцаж хэвийн байдалтай орохоос өмнө орондоо орж чадвал хурдан унтна. Хүний бие температурын халуунаас хүүтэнд шилжих мөчлөг дээр гүн нойронд автдаг нь баримт юм. Эсвэргээрээ хүүтнээс халуунд шилжигч мөн адил үйлчлэлтэй. Орондоо орсон хойно нойр хүрэхгүй сэрвэлзээд байвал хэсэг тагтан дээр гарч зогсоорой. 2 минут гадаа зогсож баг зэрэг даарсны дараа халуун хүнжилтэд ороход нойр заавал хүрдэг. Утас болон компьютерийн дэлгэцээ автоматар оройн цагаар гэрлээ багасгадаг болгож тохируул. Өөрөө өдөрж бүр тохируулбал мартах болон хүсэхгүй байх магадлалтай. Автомат болгож тохируулаад мартчихвал хамаагүй дээр. Бидний цахилгаан хэрэгслүүдийн хурц шар гэрэл хүний нүдэнд өдрийн нартай адил дохиод амжуулж тархинд очих учиртай орой боллоо, унтах цаг боллоо гэсэн мессежийг алдагдуулж байдаг. Тэгээд ч сул гэрэлтэй гар утсыг удаан оролдох хүсэл төрөхгүй. Мөн унтлагын өрөөнийхөө гэрлийг оройн цагаар багасгаж авах учиртай. Өөртөө ажилууд оройн хоолны дараа аяг тавгаа угаалтуртаа үлдээ. Хувцснуудаа замбраагүй орхи. Өглөө босоод хийх ажил бэлдэж тавь. Яаралтай хийх ёстой ажил байхгүй бол залхуурч буцаж унтах магадлал өндөр болно. Хамгийн ихний хийх ажил чинь толгой ажилуулах шаардлагагүй зөвхөн биеийн хүчний байвал хурдан сэргэх тустай. Гой үнэрээр өөрийгөө эрхлүүл. Хурц тод үнэртэй ус биш тайвшруулдаг лаа, сулхан үнэртүүлэгч эсвэл гой биеийн тос дүрхэд орондоо ороход тухтай сайхнаас гадна тайвширч амгалан нойрсоход нөлөөлдөг. Чив чимээгүй орчинд унтаж чаддаггүй над шиг хүн байна уу? Би ганцаараа тэгээд чив чимээгүй орчинд бол унтахад эвгүй санагдаад заавал чихээ хүнжлөөрөө дарж унтдаг. Харин хажуу өрөөнд чамаагүй өөр хүн байгаад тэгээ бүр тэр маань хурхирдаг бол над шиг ад жаргалтай амар тайван унтдаг хүмүүс байдаг болов. Тэгвэл тайвшруулах аялгүй тоглоулдаг гар утасны аппликейшн зөндөө бий. Сонсохыг хүсэж байгаа дуу чимээнүүдэд холиод танд үнэхээр таалагдах холимог бий болгож ч болдог. Жишээ нь ил галын чимээ, гитарын аялгүй, шиврэх борооны холимог байвал ямар вэ? Ийм аялгауг шөнийн турш тасралтгүй тоглуулж, гүн нойронд давтуулж, бүр магадгүй гой зүүдж бэлэглэх чаддаг аппликейшн туршаад үзээрэй. Өглөө бүр сэрүүлэг дуугарахад дотроо түмэн шалтак зохиож хойшлуулдаг нь бид бүгдээрээ. Гэтэ заримдаа сэрүүлэг хитрхи олон дуугарахаар уур хүрээд ашгүй нойр сэрчигдэг тийм үү? Тим нөхцөлд бүр нэрмээс болдог нэлээд хэдэн аппликейшн бий. Alarmy болон түүний адил аппликейшнуудыг татаж аваад сэрүүлэг тавьбал босохгүй байна гэж байхгүй. Гэтэ жаахан стресстэй л босох бах. Учир нь энэ сэрүүлэгт хойшлуулах товч гэж байхгүй. Бас сэрүүлгээ унтраахын тулд босож жорлонгийнхоо зургийг авах, математикийн бодлого бодох, 50 удаа сэгсрэх гэх мэт олон төрлийн даалгавартай. Ёстой зэрлэг. Энэ арга эрүүл мэндэд хэрхэн нөлөөлөхийг мэдэх юм алга. Гэхдээ орой унтахдаа нэг аяг ус уучихвал өглөөгөр давсагч нь хөөрөө чамайг сэрнэ. Ийм нөхцөлд яаж чичээгээд буцаж унтах, хойшлуулах боломжгүй байдаг. Нэгэнт орноос боссон бол буцаж хүнжилтөд шургах үгүй нь бидний сэтгэлийн хатаас шалтгаална. Энэ мэт элдв олон юм туршиж үзсний эцэст хүн өглөө эрт сэрхийн тулд сэтгэл зүгээл бэлдэх учиртайг ойлголоо. Өглөө эрт босож байгаагаар өөрийгөө төсөөлөн бодож, хийх ажлуудаа жагсаан бичиж, зориг тэмүүлэлтэд хүрэхэд өглөө эрт босох нь хэр чухал болохыг ухамсарл. Тэгээд эрт унтах нь хамгийн чухал. Мөн бусад эрүүл амьдралын хэмнэллүүдтэй хавсран ашиглаж байж асуудалгүй өглөө эрт босож сурах үзье. Бүтэн 1 жил 52-7 хоног бидний өмнө байна. Энэ жилийн төгсгөл гэхэд өглөөний болжмруудтай уралдан босдог болохын төлөө. Баярлалаа, баяртай. 14-р 7 хоног. Академик англи хэлний шалгалт өгч үзсэн нь. YouTube багш байхад бие дааж суралцах нь асуудал биш. Олон улсын англи хэлний төвшин тогтоох IELTS шалгалтанд бие даан бэлтгэж үзлээ.
дөнгөж авчгаад сууж байна. Би олон жил IBT TOEFL эсвэл IELTS өгөх юмсан гэж хүсээр ирсэн бөгөөд энэ жил өөрийгөө хүчлэн байж бүртгүүлээд аргагүй эрхэнд шахуу өгч үзлээ. Нэг л нартай өдөр шалгалтаа өгөндөө гэд яваад байвал цаг хугацаа хуруун завсраар мэддэхгүй урсаад л байдаг гэдгийг сүүлийн хэдэн жилийн миний байр байдлаас харж байна. Харин жил бүрийн эхэнд чихтэйхэн идэвхтэй, эрчтэй, урамтай байдгаа ашиглаад ESP төв дээр гүйж очиод IELTS бүртгүүлчихсэн. Намайг аль 2 дугаар сарын эхэнд очиход аль хэдийн ойрын 2 сарын ширээ дүүрээд байсан тул би 4 дугаар сард хамгийн ойрын боломжит өдрийн цаг авлаа. Ингээд шалгалт өгөх эрхтэй, бэлдэх 60 хоногийн хугацаатай, өмнөх ямар ч мэдлэг туршлагагүйгээр дайраад орчихлоо. Би хэдийгээр англи хэлийг олон жилийн туршид ажил мэргэжил найз нөхөрлөлтөд ашиглаж байгаа ч ихэвчлэн чөлөөт өдөр тутмын хэлбэрээр хэрэгэлдэг. Албаны өргөдөл хүсэлт эсээ бичгэд хэрэгэлдэг англи хэл миний мэддэг зүйл биш байв. Харин IELTS миний хошин шогийн мэдрэмжтэй, дончтой англи хэллэгийг бус хэр зэрэг дипломат байж чадахыг минь шалгах учиртай. Бэлтгэлээс өмнөх туршилт шалгалтын дүн. Сонсгол 5.5, унших 4, бичих 5, ярих 6.5, дундаж дүн 5. Бэлтгэлийн дараа шалгалтаас 7 хоногийн өмнөх туршилт шалгалт. Сонсгол 7.5, унших 5, бичих 6, ярих 7, дундаж дүн 6. Жинхэнэ шалгалтын дүн. Сонсгол 8, унших 6.5, бичих 6.5, ярих 7.5, дундаж дүн 7. Миний интернет их багш нарын эхнийх нь болвоос IELTS online test.com гэх вебсайт. Ердөө 7 хоногийн өмнөх жинхэнэ шалгалтын материалыг шууд оруулдаг, алдааг засаж, оноог тооцож өгдөг бүрэн хэмжээний туршилт тестүүд бэлэн байдаг. Би сонсгол болон уншлага хэсгээ зөвхөн энэ сайтын материалууд дээр ажиллаж бэлдсэн. Шалгалтын үеэр цагаа зөв тооцох нь чухал байдаг. Ялангуяа унших дээр цагтаа багтаж, 3 уншлага 40 асуултаа багтаахыг зөвхөн ийм туршилт тестүүд дээр сурч болмоор санагдсан. Бас сонирхолтой надад шалгалтын бэлтгэлийн том зузаан ном ганц ч байхгүй. Номон дээр байдаг дасгал ажил, заавар зөвлөгөө, хариулт бүхэн зөв вебсайтта үнэгүй бэлэн байж байдаг учраас тэр зузаан үнэтэй номыг л авч байж бэлтгэлээ эхлэнэ гэж битгий бодоорой. Дараагийн гайхалтай хэрэгтэй мэдээлэлээр хангаж байсан их сурвалж нь YouTube. Тэр дундаа English Lessons with Adam Ingvid. YouTube сайтад хичээл оруулдаг олон л багш нар байдаг. Би тэдгэрийн өчнөө л хичээлийг сонсож байсан боловч Адамын заах арга барил надад хамгийн ойлгомжтой, үлдэцтэй санагдсан. Би энэ YouTube-ийн бичлэгүүдээр өөрийгөө бичих хэсэгт сойсон билээ. Адам багш тэр дундаа бичих арга заах, тайлбарлахдаа мундаг сайн шүү. Бичих гэснээс IELTS-ийн онцлог нь гараараа бичдэг. Тэгэхээр бэлтгэлийг компьютер дээр сууж биш, үнэхээр цаасан дээр бичиж байж л сайжирна. Сонирхолтой нь гараар бичгээр зарим үгсийг яаж үсгэлдэгэ мартчихдаг юм бэлээ. Тэгэхээр нь ямар нэгэн үсэглэх тоглоом интернетээр олж тоглож тархиа сэргээх хэрэгтэй. Мөн өөрийнхөө төвшинг шалгахын тулд жинхэнэ бүрэн хэмжээний туршилт тестүүд тогтмол өгөх нь зүйтэй. Миний мэдхээр талбайн баруун талд Golden Compass гэдэг газар бямб гариг бүр 15,000 төгрөгийн хөлсдөөгөөр туршилт шалгалт авч 2 хоногийн дараа дэлгэрүүлсэн хариу зөвлөгөөг имэйлээр илгээдэг. Мэдээж ямарваа нэгэн сургалтанд хамрагдaltaгүй, хувийн багш хөслөлгүй ганцаараа бэлдэх нь амарч гэлээ өөрийгөө шалгах боломжгүйгээрээ сул талтай. Би YouTube бичлэг үзэл ганцаараа эсэ бичнэ. Тэрийгэ шалгуулах хүнгүй байна гэдг нь эрсдэлтэй ч гэсэн хичээвэл болохгүй зүйлгүй л санагдсан. Ингээд шалгалтын сонсох, унших, бичих, ярих гэсэн 4 хэсэг тус бүр дээр ямар орц жор зохиож бэлдснээ тус нь товч тайлбарлая. Сонсох. Шалгалтын хамгийн эхний мөн бэлтгэхэд хурдан сайжирдаг хэсэг. IELTS online test.com сайт дээр олон 10 сонсголын хэсгүүд хариулттайгаа байдаг бөгөөд тасралтгүй хийгээд л байхад миний хувьд л дороо сайжирсан. Мөн шалгалтан дээр ч хамгийн өндөр оноо маань энэ сонсох хэсэг байсан юм. Гол нь анхаарлаа сайн гівчин төвлөрүүлээд суухад амархан. Лекц сонсож байхдаа өөр зүйл бодох аваас бодолтой төөрөөд хариултаа алдчихсан шүү. Асуултын дарааллаар лекц сонсгох учраас бүгд зүй тогтолтой. Гэхдээ л зөвхөн нэг л асуултын хариултыг хүлээж болохгүй. Нэгэн зэрэг 2 асуултын хариултыг хүлээж сонссноор хэрвээ ямар нэгэн байдлаар барьцаа алдчих бол хэд хэдэн асуултыг хариултгүй өнгөрөх биш, ганцыг нь л алдах болно. Үргэлж 2 алхмын цаатахыг давхархаар. Миний хувьд сонсох хэсгийн хамгийн айж байсан хэсэг нь тоо.
Ялангуяа нэгдүгээр харилцан ярианд утасны дугаар, шуудангийн дугаар хэлэх тохиолдол нилээдгүй бий. Нэг дор 8-аас 10 тоо дуржигнуулаад хэлээд өнгөрөхөд барьж авах нь хэцүү. Би ядахад ягаад ч юм бэ 8, 9 буюу 8, 9 хоёрыг дандаа холиод байдаг. Үүнийг мэдэж байсан учраас YouTube-ээс Telephone Number Listening Practice гэж хайгаад хэдэн бичлэг сонсож ажиллахад хамаагүй дээрдэж ирсэн. Харин огт дээрдэж өгөхгүй байсан дасгал нь ихэвчлэн 2 дугаар лекцэн дээр ирдэг зүг чиг тайлбарладаг хэсэг. Газрын зураг харуулад байрлалуудыг хэлж тайлбарлах лекц нь хангалттай төвлөрөөд сонсоход асуудалгүй боловч байглаасаа л зүг чигийн баримжаа муутай эмэгтэй хүний хувьд цаасан дээрх ертөнцийн зүгүүд хүртэл адармаатай байсан. Энэ хоёр дасгалаас л холоор явах юмсан гэж бодож байсан бөгөөд жинхэнэ шалгалтын дээр маань азар тоонууд дуржиганд л хэлээгүйч энэ газрын зурагтай дасгал ирсэн юм. Хэдэн оноо алдсан алдаа минь энэ л дасгал байсан гэдэгт би итгэлтэй байгаа. Унших. Миний хамгийн муу оноо авсан хэсэг. 6.5 авсан байсан. Гэтэл би англи хэлээр өчнөө л олон жил уран зохиолоос эхлээд эссе нийтлэлүүд уншиж байгаа. Тэгэхээр энэ шалгалтанд цэвэр стратеги, зөв бодлого хэрэгтэй гэдгийн баталгаа нь энэ болов. Унших хэсгийн үед би эхлээд асуултаа эхэлж хараад дараа нь хариулт хайх гэсэн тактиктай явж байгаад сүүлдээ энэ нь надад тохирохгүй байгааг олж мэдсэн. Харин эхлээд 2-3 минутанд ирсэн эсээгээ уншиж түлхүүр үгнүүд болох нэр, он сар, байршил, шалтгаануудын доогуур зурж тодтогох, түүний дараа асуултаа харах нь надад амар санагдсан. Ингэснээр би толгойдоо эсээ юуны тухай болох, ямар үйл явдлууд өрнөсөн тухай багч гисэн төсөөлөлтөй болж асуултынхаа хариултыг хаанаас олж болохоо барагцаалж чадах юм. Ихэнх вебсайт онлайн багш нар унших хэсгийн тухайд аль болох бага уншиж хариултаа хурдан олох тактик ихээр заадаг. Миний хувьд удаан уншигч гэдгээ энэхүү шалгалтанд бэлдэх явцдаа олж мэдсэн бөгөөд надад бага унших, бүрэн ойлгохгүйгээр мэдээлэл төвөрлөх гэдэг нь хэцүү санагдсан. Харин эсвэргээрээ бага хугацаанд их уншиж хариултаа олох гэдэг аргаар ажиллахыг хичээсэн. Унших хэсэгт яг хэрхэн үр дүнтэй унших вэ гэсэн өчнөө зөвлөгөө бий. Бүгдийг нь туршиж үзээд аль нь тохиромжтой байгааг бид өөрсдөө олж нээн. Бусад хүнд таардаг арга барил гээд өөртөө шахаад байж болохгүй шүү. Мөн уншлагын хэсгээ илүү сайн ойлгохын тулд би үгсийн сангаа нэмэгдүүлэх шаардлагатай болов. Энэ нь зайлшгүй бөгөөд би IELTS-ийн үгсээр л унших, бичих, ярих бүх хэсгээ ажиллах учраас яг 700 үг цээжлээд авсан юм. Үүнийгээ яг нэг 7 хоногт хийсэн бөгөөд хэрхэн өдөрт 100 үг цээжилснээ дараагийн 7 хоногт бичнэ. Бичих. Хамгийн хэцүү натал хамгийн бага бэлдсэн хэсэг. Битгий над шиг байгаарай. Бичих хэсгээ зөндөө удаан бэлдээрэй. Гэхдээ бичих тал дээр туршлагатай, үгс ар ардаасаа урсаад байдаг бол гайгүй. Зөвхөн бүтэц дээр ажиллахад хангалттай. Харин бичих гэхээр л сайн угаас цааш үг орж ирдэггүй. Хичнээн сайн англи хэлтэй байгаад ч угаасаа л эвлүүлж бичих чадвар муу бол эхлээд түүн дээрээ ажиллаж, юуны ч тухай хамаагүй бичээд л байх хэрэгтэй болно. Жинхэнэ шалгалтын дээр хамгийн хойно сууж таарсан тул цаас хураах үйл явцад зөндөө олон хүмүүс нэг хуудасныхаа арын нүүрний талыг нь ч дүүргэж чадаагүй байхыг харсан. Тэгж болохгүй шүү. Зөвхөн дасгал 2 дээр л гэхэд 250 үг бичих ёстой болохоор бэлтгэх үйл явцдаа ийм хэмжээний юм өлгөн бичих тэнхэлтэй болох хэрэгтэй. Бичих хэсэг 2 бүрдэл хэсэгтэй. Эхнийх нь судалгааны график хараад тайлбарлаж бичих юм. Нэг үгээр хэлбэл зөвхөн бэлэн мэдээллийг дамжуулах үүрэгтэй. Хамаагүй бага хугацаатай бас бага онооны хэсэг. Харин дараагийнх нь өгөгдсөн асуултанд хариулж бүтэн эсээ өөрөө зохиож бичих учиртай. Зарим сургалтын төвүүд бүр 1-р хэсгийг алгасаад шууд 2-оо бичиж ихэл цагтаа амжихгүй боллоо гэхэд арай өндөр оноотойгоо дуусгасан дээр гэж зөвлөдөг юм байлээ. Харин миний хувьд 1-р хэсэг илүү хэцүү санагдсан. Хувийн үзэл бодлоо тусгах учиргүй, олон мэдээллийг харьцуулж харуулах, хамгийн онцгойг нь дэлгэрүүлэх гэх мэт бичвэрт өчнөө их албаны том үгнүүд ашиглах шаардлагатай болсон. Тиймээс би өөртөө шипи бэлдсэн юм. Эдгээр үгсээ ягшталн чэйжлээд хэрэгтэй газруудад нь шигтгэж өгснөөр миний эсээ илүү мэрэгжлийн болж өгөх юм. Түгээмэл хэрэглэгддэг чухал үгнүүдийг хүчээр цээжлэхээс өөр аргагүй. Бас эсээгээ холбож өгөх нь хамгийн чухал учраас холбоос үгнүүдийг зөв хэрэглэж сурах хэрэгтэй. Цаанаасаа хэрэглэж сураагүй над шиг хүнд бол шууд автоматар цээжлээд өгүүлбэр хооронд хэрэглэх тактик барьсан. Ярих хэсгийн хувьд хамгийн амархан байсан. YouTube-ээр жинхэнэ шалгалтын бичлэг үзэж хэдэн удаа өөртөөгөө давтаж хийсэн.
Миний ойлгосноор бол ярих хэсгийн үеэр аль болох тасралтгүй, гэхдээ ойлгомжтой удаанаар мөн зохимжит холбоос үгнүүдийг хэрэглэж албаны байдлаар ярих нь зүйтэй. Бүтцийн хувьд ч тун энгийн. Танилцах хэсэг дээр өөрийнхөө болон гэр бүл амьдардаг хэсгийнхаа тухай ярих болно. Үргэлжлээд хүсэл сонирхлын тухай асуулт орж ирэх бол дараа нь асуулт суглуулж ярих гэх мэт. Харин надад ярвигтай санагдсан хэсэг нь бол эдгээр энгийн асуултанд бэлэн хариулттай байх юм. Жишээ нь туршилт шалгалтын үеэр надаас гэр бүлийнхнээсээ хамгийн ихээр бахархдаг хүнийхээ тухай яриач гэж асуулаа. Би хизээж энэ тухай бодож байгаагүй болохоор эмээгийнхаа тухай ярьж илүү бахархалтай болгохын тулд худал баримт хүртэл зохиосон. Мэдээж ярих хэсэгт худлаа ярих, буруу факт дэлгэхэд асуудалгүй. Чи дэлхий бол гурвалжин хэлбэртэй гэж хэлсэн ч болно. Гагцхүү зөв өгүүлбэрийн бүтэцтэй, сайн дуудлагатай байхад л болно. Тиймээс бид эрэх магадлалтай сэдвүүдээр багахан бэлтгэл хийж гэр бүл, эх орон, сургууль, бага нас, найз нөхөд гэх мэт сэдвүүдээр толгой дотроо бэлэн түүх бодчихсон байхад гэмгүй. Тэгэд мөн аль болох энгийн байхаас зайлсхийж боломжтой бол өгүүлбэрийнхээ ганц хоёр үгсийг өөрчлөөд арай агсан төвшний болгохоор мэрийнх нь илүү оноо авахд тустай. Ер нь академик англи хэлний шалгалтаас нэг их айгаад байхаар зүйлгүй санагдсан. Бэлэн болохоор л өгнө гэд хүлээвэл тэр цаг хизээж ирэхгүй. Одоо бүртгүүлчихэд дор хаяж сарын дараа л өгөх цаг олдох учраас шийдсэн даруйдаа бүртгүүлээд олдсон хугацаанд хамаг анхаарлаа төвлөрүүлж бэлдсэн нь дээр баг. Өөр хүмүүсийн туршлага судлаад байхад хүн анхны удаад хамгийн бага оноогоо авдаг. 2-3 дахь өгчөөж хүссэн оноондоо хүрдэг юм байлээ. Гэтэ хамгийн гол нь хийгээд үзгэл хэрэгтэй. Багш байхгүй, сургалтанд суух мөнгө байхгүй, арай бэлэн биш гэх хэрэггүй. Ганц сургалтанд хамрагдаж бэлдээгүй би ингээд давчгсан л сууж байна шүү дээ. Өөртөөгөө л ажиллаа сурчхад болно. Богино хугацаанд чанартай бэлд, өөрийнхөө арга барилыг ол, тэгээд битгий сандар. Энэ бол оюун ухааны тест биш, энэ зөвхөн хэлний л тест. Сургалтын төвүүдийн ийм шалгалтын анги яагаад дандаа 3 сар байдгийг би гайхаж байгаа. Тэгээд тэр ангид орохын тулд төвшин тогтоох шалгалт өгөөд аль хэдийн ягсан төвшний мэдлэгтэй гэдгээ баталдаг шүү дээ. Гэтэл хүүхдүүдийг 3 сар нэг ангид суулгаад баахан дүрм заачдаг санагдсан. Мэдээж бичих хэсэгт хэрэгтэй л дээ. Гэхдээ тийм агсан шатны дүрмээр нүдүүлж байх явцдаа хүмүүс сурах сонирхлоо алддаг. Яагаад хүмүүс олон жил англи хэл сураад л байдаг мөртлөө хизээж дундаас дээш шат руу дөхдөггүй гэж? Учир нь сургалтын арга барил нь арай хитрхи уйдгартай байдаг шүү дээ. Би 10 жилийн охин байхдаа хэлний сургалтын төвд явдаг байсан. Дунд шат хүртэл нь яваад дахиж ямар ч хэлний сургалтанд яваагүй. Учир нь надад уйдгартай байсан. Би дөрмийн хичээл дээр нүд анилдаад толгой дүүрээд юу ч ойлгохгүй байсан. Тэгээд хамгийн аюултай нь ойлгохч хүсэлгүй болж байсан. Хичээлийг сонирхолтой заах, амьдрал дээр хэрэглүүлэх, урамшуулах тогтолцоо ховор учраас хүмүүс хоёрын хооронд хэл сурсан болоод хаяад байх шиг санагддаг. Мэдээж эхний шатуудыг мэргэжлийн багшаар заалгаж, хэлнийхээ суурийг бат тавиулаад үргэлжлэлийг нь хүн өөрөө бие даах учиртай. Шалгалтанд ч ялгаагүй. Тэнд дүрм хэрэгтэй. Гэхдээ чиний бодож байгаа шиг тийм ч их биш. Баярлалаа. Баяртай.